Нүдээ аниад л ертөнц гэдэг чимээнээс зууртаа тасаръя. Гэрэл харанхуйг үл ялахын тулд, гэнс хэрэггүй амьдралыг түр мартахын тулд, алган дээр байгаа бүгдээсээ агшин зуурийг салахын тулд, аяа бас үнэ цэнтэйг нь мэдрээд амиа тавьж хоргодохын тулд нүдээ аниа. Сормуусаараа нүдээ хучаад сох амьдралыг орхиод сайн муу хоёр дэнсний сайн нь байх гэж санаархах шунаг сэтгэлээ түр мартъя. Харцааны хэр халуун их дуу чимээ, сайхан муухай саваагүй дурсамжууд, таних танихгүй зүс царай, таатай таагүй үзэгдлүүд холилдон хорвоогоор нэг холхилдоно. Ичмээр огт ичмээрийг харахыг хүсч ахиад л нөгөө дурсамжууд, ахиад л санах хүсхийн зовлон, ахиад л авах эдлэхийн шунал, ахиад л алдаршин цуурайтахын хүсэл, ахиад л мөнхөрөх залуужихын горьдлого, ахиад л нүдээ аньж ангижран тасрах хүртлээ автагдана. Нүдээ аниад л ертөнц гэдэг чимээнээс зууртаа тасаръя. Уйлфлал үнэн бусаар буугаад өгчихдөг эрсийн төлөө. За ер нь жинхэнэ ойлголцлын төлөө уйлж чаддаггүй би. Инээвлэл үнэн бусаар догдолчихдог эрсийн төлөө. За ер нь жинхэнэ таталцлын төлөө инээж чаддаггүй би. Үсээ тайраад хөхөө тастаад, за ер нь эмийн шинжээ цөмийг хаяхад ч үлдэх эрсийн төлөө эмч байж чаддаггүй би. Эрсийг л эгнэхт хүсэх үнэнтэй ч эмийн гоогоор урхидах нь үргэлж залилан мэт санагдаад хүйсийг давж хүнийг хайрлах эрсийг хүлээв. Хуурч сураагүй, дамаан дурлал хайранд мэхэлж тэвчихгүй, заа гэвэл өөртөө ёогүй юм байсаар сэтгэл минь эр эрхтнээ тасдахыг тэднээс шаардах шиг хатуужив.